таван бөхөөр 4-ний 1 холимог бутархайг засагдах бутархай болгож чи. Засагдах бутархай гэж хүртүүр нь хуваараасаа их юм уу? Тэнцүү байх энгийн бутархай хэлнэ. Өөрөөр хэлбэл хүртүрийн модул нь хуваарийн модулаас их байх бутархайг хэлнэ. Хуваарийн модулаас их байх бутархайг хэлнэ. Энэ тохиолдолд бидэнд холимог бутархай өгөгдсөн байна. 5 бүхэл 4-ний 1. 4-ний 1 гэдэг нь хүртүр нь хуваараасаа бага байх зөв бутархай байна. Ингээд үүнийг засагдах бутархай болгож бичих нэг аргыг зааж өгье. 5 бүхэл 4-ний 1. 5 бүхэл 4-ний 1. Энэ арга нь машингийн 5 бүхэл гэдэг нь 4-ний 20 гэсэн үг. 4-ний 20. Иймд 4-ний 20 дээр 4-ний 1-ийг нэмээд тэнцүү 4-ний 21 болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл 5-ыг 4-өөр үржүүлээд 20, 20 дээрээ 1-ийг нэмээд 21. Тэгэхээр энэ нь 4-ний 21 болж байна. Холимог бутархайн бүхэл хэсгийг хуваараар нь үржүүлж хүртүрийг нэмнэ гэсэн үг. Яг гэдгийг нь одоо шалгая. 5 бүхэл 4-ний 1 гэдгийг 5 бүхэл нь 1 бүхлийг 5 удаа битсэнтэй адил. Тэгэхээр 1, 2, 3, 4, 5. 5 бүхэл. Тэгээд 4-ний 1. 1 бүхлийг 4 хуваасны 1 гэсэн үг. Үүнийг засагдах хэлбэртэй бичгийн тулд бүхэл тус бүрийг 4 тэнцүү хэсэгт хуваая. Энэ 4, 4-ний 1. Энэ бас 4, 4-ний 1. Энэ бас 4, 4-ний 1. Энэ бас 4, 4-ний 1 байна. Энэ бас 4, 4-ний 1 байна. Ингээд хэдэн 4-ний 1 байна вэ? Нийт 20 4-ний 1 байна. Ногоон 4-ний 1-үүд нь нийлээд 5 бүхэл болно. Үүн дээр энэ 4-ний 1-ийг нэмбэл нийт 4-ний 21 болно. Үүн дээр энэ 4-ний 1-ийг нэмбэл нийт 4-ний 21 болно. Энэ ийм л учиртай юм. Бүхэл хэсгийг нь хуваараар нь үржүүлээд хүртүрийг нь нэмнэ. 5 бүхэл 4-ний 1 нь тэнцүү 4-ний 21 болно. Тэгэхээр 5 бүхэл 4-ний 1 тэнцүү 5-ыг үржих нь 4, нэмэх нь 1, хуваах нь 4 болж байна.